шинэ насхан. Залуухан зоригтой, зоригтой, зарчимтай байвал үсэл мөрөөдлөд хүрэх замаар идэлнэ. Улсын хурлын гишүүн Ховд аймгийн нутгийн зөвлөлийн дарга Бэмч Октийн санаачилгаар улам жил ёсоор Ховд нутгийнхаа ахлах ангийн сургуульчдад эзэлтийн ерөнхий шалгалтын амжилттай өгөхтөн туслах үүднээс 2019 оны 4-р сарын 24-нд шинэ алхам номоо гардуулж байна. Шинэ Ховдын шинэ ирээдүйг бүтээхэдийн шинэ алхамд амжилт хүсье. Улсын хурлын гишүүн Ховд аймгийн нутгийн зөвлөлийн дарга Бэмч Октийн Ховд аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар, Ховд их сургууль, Ховд аймгийн хөдөлмөр халамж үйлчилгээний газар. Эрдэмд боол мэт зүтгэвэл ирээдүй чамайг хаан мэт өргөмжлөн. Шинэ нас.